тэгш байдлыг бий болгох нь арчлсан нийгмийн суур зарчим болж хүн бүрд нас хүйс, арьс өнгө, баян ядуу үйл ялган тэгш боломж бий болгохыг орчин цагт хамгийн хэрэмэлзэх болсон. Боломж нээлттэй, хүртээмжтэй, ижил тэгш олгогдсон цагт иргэд нийгмийн давхрах хооронд шилжих, заашлаад ядуурлаас гарах нэгэн нөхцөл болдог. Тэгвэл тэгш байдал тэгш боломжийг бий болгох асуудлыг бид хэрхэн авч үздэг вэ? Үүнийг бий болгохын төлөө юу хийж чадав? Эрүүл мэнд нийгмийн үйлчлэгээд олон асуудал бич тэндээс боловсрлыг чухалчлан авч харъя. Одоогоос 30 жилийн өмнө манай улсад анхны хувийн дунд сургуулиуд байгуулагдаж, олон улсын сургалтын хөтөлбөрийг үндэсний сургалтын хөтөлбөртэй хослуулан зааж эхэлсэн. Нэг том ялгаа нь англи болон бусад хэлний хичээлийг бага ангаас нь эхэлж зааж эхэлснээр төгсөгчд нь улсын сургуулийн хүүхдүүдээс хэлний мэдлэгээрээ илүүрхэж эхэлсэн. Эсэг эхчүүд ч хувийн сургуулийг сонгохдоо хэл болон математик сургалтын чанарыг харгалздаг гэдгээ нуудаггүй. Усан басантай дээрэс нь англи хэлний 1-р ангиас нь эхлээ зааж байна. За, Грэпси хөтөлбөрийн дагуу зааж байна. За, тэгэхээр хүүхдүүд маань англи хэлний болон одоо юуны чадвар нь одоо спортын чадвар нь сайн байгаа. Тэрийн учраас энэ хувийн сургуулийг сонгож яаж чинь одоо сонгоод байна. Нийт одоо ерөнхий боловсролын систем маань цөм хөтөлбөрөө сайжраасаа, за дээрэс нь сурах бичгүүдийг маань чанар сайжраасаа гэж юм бол байна. Одоо эцэг эхүүний хувьд бол байна хүсэж байдаг. Өөрөө бас тэрэнд нь оролцох одоо хүсэл байдаг. Тэрийг одоо юу гэдэг цөм хөтөлбөрөлд юу сайжрч байвал нийтээрээ сайжрах болов гэж боддог та. Анхнаасаа жоохон судалж байгаа даруйсан англи хэл маш сайн үздэг гэж бодож байгаа. Тэгээ ер нь хүүхдийн сурах орчин айгүй тажгүй сонгуул. Хамгийн сайн юм нь болохоор нөгөө Грэпси гэхгүй. Грэпси англи хэлний аюу төгс бүр хүүхд өөрөө дууртаад англи хэл нь маш сайжирч байгаа. Англи хэл бол математик дээр давхар нөгөө гадаадын Грэпси дэдүүтэн гэдэг хөтөлбөрүүдийг бас оруулсан байгаа нь одоо хоёр дахь гол шонгох шалтгаан болсон. Англи хэл бас тажгүй шүү. Манай хүүхдээс одоо 1-р анги гаг ус сурч байгаа. Тухайн сургуулийн бас нэг өөрийнх нь хөтөлбөр байгаа л да. Тэрэнд нь л ер нь гол юм тэмдэглэж байгаа. Хөтөлбөрүүд нь ямар юм? За, 1-р англи хэлний хөтөлбөр байна. За, тэр нь Грэпсит гэдэг хөтөлбөр байгаа. Тэр нь нэлээд дайжгүй. Өнөөдөр 127 төрийн өмчийн бос ерөхий боловсролын сургууль үйл ажиллагааг явуулж байна. Тэдний ихэнх нь англи хэл болон бусад хэлний хичээлийг 1-2 ангиас нь эхэлж олон улсын сургалтын хөтөлбөрийн дагуу заадаг. Хувийн сургуулиуд яагаад нэмэгдээд байгаа, яагаад эцэг эхчүүд хүүхдийнхээ ирээдүйн төлөө сонголтоо хийгээд байгаа вэ гэдг нь ердөө л ийм шалтгаан. Чин зэрэг бол орчлон сургуулийн төгсөгч. 3-р ангиас англи хэл залгсан түүнд дунд сургуулаа төгсөөд Америк руу их сургуульд ороход хэлний бэрхшээл тохиолдоогүй. Америкийн нэгдсэн улсын Миннесота их сургуульд мэдээллийн системийн менежмент, тэгээд бизнесийн шинжилгээ гэдэг тийм 2 мэгжил дэгрэ төгссөн. Тэгээд англи хэл бол би яг багасаа ч яг сургууль дээр үзэж эхлэегүй. 3-4 ангиас бол үзэж эхэлсэн. Англи хэлийг олж мэдснээр их юм бол би одоо нэг талын мэдээлэл биш, олон хүн олон их усөрөөс олон талын мэдээллийг олж авах нь одоо аюу хэрэгтэй байсан. Тэгээд тэрэн дээр тулгуурлаач гэсэн юм гадагшаа их сургуульд явахын тулд ямар ач тус байдیں۔ ямар боломжууд байдیں۔ хүмүүс яаж ин гадагшаа яваад байв гэдэг тэр олон мэдээллүүдийг одоо англи хэл эзэмшнээр олж авсан юм. Харин дараагийн их сурулж бол Уужимбаяр. Уужмаа бол Баян Хонгор аймгийн уугуул. Багасаа англи хэл үзээгүй хөдөөгийн борхоо хотод ирээд хүмүүнлэгийн ухааны их сургуульд 4 жил суралцаж англи хэлтэй олсон. Гэхдээ мэдээж гадаадад суралцах хэмжээний англи хэлийг хангалттай эзэмшгэд асар их хугацаа алдсна тэрээр ярьж байлаа. 1-р курстэй бол би ингээд бас л одоо Улаанбаатар хотод орж ирэл хүмүүнлэгийн ухааны сургуульд бол хүмүүнлэгийн ухааны их сургуульд орсон. Тэгэл ерөөсөө зүг чигээ баргаж ингээд олохгүй явсаар байж байгаа. 1-р курсэл өнгөрч байгаа. Тэ нэг зүгээ олох гэж явж байгаа бол төөрж бодолж явж байгаа. Хотод тотхот дотроо төөрж бодолж явж байгаа. Тэгээ 2-р курстэй ингээ би ангиа өөрчилсөн. Тэгсэн чинь манай шинээр орсон одоо сэтгүүл зүйн ангид бол хүүхдүүд нь маш мундаг одоо хэл хөстэй хүүхдүүд олон байсан. Англиар, орсоор ингээ хичээлийн үеэр хоорондоо ярьдаг, мархалддаг тийм ээ. Хөгжилддэг, инээдэг, хэрэлддэг хоорондоо. Тим орчинд би орж ирэх шиг шокнд орсон. Гэхдээ энэ хүмүүс ч одоо ямар энэ хүүхдүүд ямар мундаг юм бэ? Тэгээ би тэр хүүхдүүдийн ихэнх нь ингээ ажигласан чинь бүгд одоо
аав ээж нь гадаад улс оронд байдаг, багтаа гадаад улс оронд байж үзсэн ч юм уу, тийм ээ. Эсвэл одоо Улаанбаатар хотын нөлөө бүхий томоохон одоо ганц хоёр сайн одоо тийм сургалттай сургуульд нь сурж исэн, хувийн одоо маш сайн сайн сургуульд сурж исэн. За яг хуу зарим ганц хоёр хүүхдүүд нь бол өөрсдөө биеэ дааж англиг маш сайн сурсан тийм хүүхдүүд байсан. Тэгэхээр тэр цөөхөн одоо тэр хүүхдүүдийг бол одоо маш тийм өндөр өнгө боловсралтай болгоцсон тэр орчныг, тэр боловсралтын чанарыг, чадахыг Монголын бүх одоо ерхий боловсралтын сургуулиудын тэр орчинд бол тарах хэвээр, түгэх хэвээр тэгжээж Монгол залуучууд англи хэл сурч одоо энэ үеэрээ бид нэр одоо ядуу байж болох ч гэсэн ирэх тэр одоо үеэрээ бол ядуу байхгүй байх тийм боломжийг бол одоо өөрсдөө бий болгох хэвээр. Уучма хэрвчэн зөрг шиг англи хэлний хичээлийг багасаа үзсэн бол түнд 4 жилийн алдах шаардлагагүй байж. Энэ бол боловсролын системийн тэгш бус байдал. Дэлхийд 2 тэрбум хүн англиар харилцаж, цахим ертөнцийн бүхэл програм хангамжууд англи хэлээр хийгдэж, дэлхийн топ сургалтын хөтөлбөрүүд англи хэлээр явагдаж байна. Ийм цаг үед хүүхдүүдэд 5-р ангиас нь халтар хултар англи хэлний зах зугатай болох сургалтын хөтөлбөрийг манай улсын сургуулиудад мөрдөж байна. Ерөн адилхан төвшөнд боловсролыг эзэмшүүлэхийг гэвэл адилхан л 1-р ангиас нь усан сургалж гисэн англи хэлийг үзүүлэх нь зөвтэй л гэж үзэж байна л да. Таны хэрэгтэй боломжтой бол хүүхдээ бас хувийн сургууль сургая гэсэн юм бодол байдаг үү, тэг хэлийг сайжруулъя гэсэн. Тий байлгүй яг хөт ч одоо хамгийн мен тэргүүнийг зарлах байж тээ баг тий. Яг усан сургуулийг яг муудаг муу гэж хэлээд байгаа юм биш. Зөв ялгаа үүсээд байна шүү дээ. Миний байр суурь бол тэгш бас харилцаатай байна гэдэг дээр бол ерөнхийдөө санал нэлтгэлтэй. Адилхан бүгд 6 настай нэгт сургуульд орж байгаа. Олон улсын шигт байгаа ч одоо 6 настай оролцох болсон шүү дээ. Гэтэл ягаад төлөвтэй сургуулийн хүүхдүүд нь 6 настайгаас бага гадаад хэл үзээд энэ улсын сургуулийн хүүхдүүд 6-р ангиас гадаад хэл үзээд байгаа юм бэ? Энэ хүүхдүүд чинь тэгэхээр хоорондын харьцах харилцаа нь хүртэл сошиал ертөнцид одоо амьд хөгжөд байхад шал өөр төсөөр харилцаатай болоод байгаа хэрэг. Тэгэхээр ер нь бол тэрэн дээр санал нийлдэггүй яг ялгаа байхгүй л нэгэн жигд сургалтын үйл явцтай болох ёстой л гэж би бол боддог хувьтай. Улсын сургуулийн хүүхдүүд нь 6-р ангиас англи хэл үзэж байгаа тийм. Өөр бас хувийн сургуулиудаар 1-р юм. Инглиэр нэг хоёр өөр газар бэлтгэсэн хүүхдүүд. Тэгэхээр ингэж явж явж эцсийн нэг эцсийн ерхий шалтан дээр яг л зэрэг юмар өрсөлддөг. Тэгэхээр мэдээж энэ нэг нь багы 12 жил үтцсэн, нөгөө нь 6 жил өрсөлдсөн хүмүүс өрсөлдөд бас дүн ч юм уу, тийм ээ, голч ч юм уу бас өөр гарах болоо гэж бодож байна. Тэгэхээр одоо эхнээсээ нэгцсэн яг нэг программаар тийм хувьч байсан уусан ч гэсэн хамт яваал нэг л газар өрсөлдмөр байгаа байхгүй тийм ээ. Би нөгөө өөрөө 6 дахь ангиас англилаа үтсэн. Тэгээд ерөнхийдөө өсөө сургалт дээр сургалт мөн хүүхдийн нас нөгөө 6 дахь ангийн хүүхдийн эзэмших чадвар нь айгүй удаан болчихдээ юм билээ. Тэгээд нөгөө айгүй сайн сурч чадаагүй. Тэгээд нөгөө одоо болохоор хүүхдүүдэд би нөгөө 7-8 тагаас англи сургаж байгаа байхгүй юу. Өөрө хичээлээс гадуур нөгөө онлайн хичээл эдгээр үзүүлээд. Тэгэхээр нөгөө сурах хурд нь айгүй хурдан байгаа байхгүй юу. Айгүй миний тэр 6 дугаар ангид сурч исэн арай ч үгүй чийж зэмнүүдийг 7-8 настай байхдаа айгүй хурдан цэжлээд ингээд дахиад явчихж байгаа. Тэгэхээр ер нь бол нөгөө заавал нөгөө нэг их хэлээ заавал нэгэд төрөл сурах хэрэгтэй юм байна. Айгүй сайн сурах хэрэгтэй гэдэг дээд чтэй тий. Би болохоор тэрнээс санал нээлтгүй. Хүүхэд яг ингээд зэрэг аль алийн параллел зэрэг ойлгоод сураад явчих чадвартай байдаг гэж боддог. Тий. Тэгэхээр энийг аль болох эртэл үзүүлбэл тэгэл нэг дэлхийн хэл юм чи. Тэгээ бүгдээрээ зэрэг ингээд дэлхийдээ амт хөл нөлөөлөд явчих чадна л гэж боддог шүү дээ. Хувийн сургууль бага ангиас нь эхэлтэн англи хэлийг хослуулж заагаад байгаа нь монгол хэлэндээ хайргуудаа биш, бас монгол хэлийг үгүйсгэж байгаадаа биш ажээ. Энэ бол хүүхдийн нас сэтгэхүйн байдлыг судалсан олон жилийн судалгааны үндсэн дээр боловсрсон сургалтын арга зүй юм байна. Хүүхэд эхлэнийхээ бүтцийг тэгээс 5 насндаа гарамгаа эзэмшиж чаддаг. Энэ насндаа гадаад хэлээр харилцаж эхэлсэн хүүхдүүд хамгийн сайн сурдаг байна. Харин 6-аас 9 насндаа хүүхдийн сэтгэхүй, бодит сэтгэлгээнээс логик буюу хийсвэр сэтгэлгээр шилжих эхний үе гэж үздэг. Энэ үед хүүхдийн баруун тархт давмгаа ажилдаг. Төсөөлөн бодох чадвар маш сайн. Аливаа эхний системийг бүхлээр нь хүлээж авдаг. Энэ насн дээр англи хэлийг сурвал авиа зүв, дуудлага, сэтгэхүй зэргийн суур сайн тавигддаг байна. Энэ онлоор Финлянд, Англи, Орос, Швед, Япон, Солонгос, Зүүн Өмнөд Азийн ихэнх улс орнууд 2-р ангиас нь англи хэл болон бусад хэлийг ихэлтэн хавсарган зааж эхэлдэг байна. Миний хувьд олоод яг 1-2-р ангитаа сайхан монгол хэлээ үзээд багш маань гоё уншуулж бичүүлж хүүхдүүдэд сургаад за тэгээд 3-р ангийн хүүхдүүд бол бүр
яг юм заагаад эхлэхэд жинхэнэ нөгөө асан гал шиг байж байгаа байхгүй. Тэднэр дээр бол ястай нөгөө зургтай намар чин тоглолт хийгээд сурагчхад амархан байдаг. Тэднэр сураад өнгөж эхэлж байгаа учраас. Тэгэхээр 3 дугаар ангиас төрийнч бай, төрийн бос өмчийнч бай бүх сургуулиуд явах юм бол бас эхлэлээ авч үлдэх, дээрэс нь гадаад хэлийг үр дүндээ суралцуулах хамгийн боломжтой зүйл гэж бодож байгаа. А англи хэлний багшны хувьд 2 3 дугаар ангиасаа ч юм уу доор ангиасаа үзээд орж ирвэл өгнө. Бидний хувьд зүгээр л дээ. Гэхдээ яг хүүхдүүдэд бодох юм бол 1 2 дугаар ингээ арай л эртдэх байх гэж бодож байгаа. Харин 10 13 насндаа хүүхдийн шилжилтийн үе эхэлдэг бөгөөд хүүхдүүд аль хэдийн хэлсрээр сэтгэж эхэлсэн байдаг. Өөрингөө үзэл бодол тогтож, физиологийн өөрчлөлтүүд явагдана. Англи хэлийг төрөлх хэлтэйгээ харьцуулж эхэлдэг. Дуудлага, сонсох чадвар, бага насныхныг бодвол тогтон байдал руу орж хэлийг дүрмжилсэн систем талаас нь илүү харах учраас англи хэл сурахад бага зэрэг төвөгтэй болж эхэлнэ гэсэн үг. Сэтгэхүйн хувьд зүүн тарих давмгай ажиллаж эхэлдэг учраас англи хэлийг төрөлх хэлшгээ сурах боломж нь багасч эхэлдэг. Өөрөөр хэлбэл гадаад хэлийг хамгийн муу сурдаг үедэр нь манай улсын ерөнхий боловсролын сургуулиудад англи хэл зааж эхэлдэг. Өнөөг сүндө 5 дугаар анги гэдэг чинь хүүхэд бол ерөөсө 11 12 наснаас эхлээд үзэж штэ. Тэгэхээр ерөөсө яг одоо тэр үед сурж байгаа хүүхдүүдийн хувьд бол яг түрүү миний ярьсанчлан бүх зүйл одоо болж идэг. Дээрэс нь яг 12 нас хүрээд ирэхээр хүүхдүүдийн нөгөө шинэ юм хүлээж авах нас өнгөрчдөг. Нөгөө талаасаа гэх юм бол сонирхол нь маш өөр болдог. Одоо шинэ юм сурах, сурхаас илүүтэй тэднэр найзт нөхөд, тийм ээ, үерхэл нөхөрлөл гэдэг ч юм уу арай өөр зүйл рүү татагдаж эхэлдэг. Тэгэхээр энэ насны хүчин зүйл болж эхэлдэг. За, дээрэс нь ерөөхдөө бол англи хэллийн general english буюу нэгсэндээ ерхий англи хэллийг хамгийн багтаа одоо 2 жил академик англи хэллийг бол 8-аас 10 жилийн хугацаанд бол сурнаа гэсэн ийм одоо бас үзүүлэлт тоон үзүүлэлтүүд байдаг штэ. А гэтэл нөгөө 5 дугаар ангиас үзсэн хүүхдүүд чинь ерөөсөө нэг 7-8 жил тийм ээ маш бага цагаар ингээ үздэг. Гэтэл хувийн сургуулийн хүүхдүүд яг унгын юм шиг төрлөх хэлний юм шиг 6 наснаас эхлэж үзэл 12 жилийн хугацаанд сурнаа гэдэг бол асар их тийм одоо ялгаанууд гарч ирнэ. Тэгэхээр мэдээж одоо боловсролын одоо тэгш хүрт хэмжээ асуудал тийм ээ. Буцаад одоо ихтэй сургуульд ороход конкурсын дээр ч гэсэн маш өндөр ялгаанууд гарна. Дээрээс нь тэтгэлэг авах. За тэгээд бүр одоо цаашаа ярих юм бол одоо дэлхийн бүхэл одоо эрдэм шинжилгээний ажлууд, ном сурах, бичих тийм ээ мэдээлэл олж авах их үйлсвэрийн баг 80 орчим хувийн англи хэл дээр байна шүү дээ тийм ээ. Гэтэл тэр одоо зүйлийг нөгөө хүүхдүүд маань 5 дугаар анги хүртлэе үзэж чадахгүй, уншиж чадахгүй, ойлгож чадахгүй тийм ээ мэдээлэл юм бас хязгаарлагдмал ийм байдалд орцсон байж идэг. Тийм учраас яалтчгүй энэ бол ерөөсөө боловсролын хэрвээ бид нар тэгш хүртэ хэмжээг бий болгох ёо гэх юм бол ижлэх нь одоо гараанаас хүүхдүүдэд эхлэх хувийн болоод одоо төрийн болоо төрийн бус өмчийн сургуулиудыг бол ижил төвшнээс англи хэлийг заах нь бол зүйтэй юм а гэж бол миний хувьд үздэг. А тэгтээ мэдээж бол 5 дугаар ангиас биш, аль болох 1-р юм уу 2 дугаар ангиас. Тэгтээ ер нь бол 2 дугаар анги бол ихэл бодтой та одоо сүүлийн би бараг 15 жилийн хугацаанд бол яг англи хэлний салбарт ажилласан. А энэ хугацаанд бол яг одоо ингээд 6-аас 12 насны хүүхдүүдэд англи хэл заагаад явж байхад бол ерөөсөө 7 нас бол маш тохиромжтой хүүхдч гэсэн би таачсан. Монгол хэл дээрээ үзээд ингээд уншаад бичээд сурчихсан ийм үед бол маш хөөрхөн сурдаг. Тэгээд хүүхэд яг энэ үед бол нэг талд тухмсараараа илүү сурдаг учраас маш хөвгчлөлтөө өөр тэ тоглож явахдаа багш нь ярьж байхад тийм ээ ингээл ангийнхантайгаа харилцан ярьж ах сураал явж идэг. Түүнээс биш заавал тэр хүүхэдтэй одоо нүд өрмийг заагаал энэ шүү тэр шүү гэж цэжлүүлээ тийм академик төвшөнд бол заах ямар ч хэрэггүй. Тэгэхээр 5 дугаар анги хүртэл нь ядаж нөгөө танин мэдүүлэх англи хэл гэдэг чинь ийм байд юм байна тийм ээ. Энэ нь өөрөө ингээд дэлхийн хэл юм байна. Энийг ингээд суралцах хэрэгтэй юм байна гэдэг тэр сэтгэхү суралцах хүслийг нь өдөөж өгс нөрө тэр хүүхд маань ухамсартайгаар сурах процесс дээр илүү амжилттай сурах тийм одоо үр дүнтэй байдаг. Нөгөө талаасаа бас ингээд ярих юм бол ер нь бол нөгөө хоёр хэлтэй байлингултэй гэдэг штэ тэ хоёр хэлтэй хүүхдийн одоо тархины хөгжил бол маш одоо өндөр байж идэг. Нэгсэндээ open minded буюу юмыг харах өнцөг өөрийгөө нээх чадвар дээрэс нь англи хэл гэдэг чинь өөрөө айгүй тийм emotional буюу сэтгэл хөдлөлийг илэрхийлсэн тийм ээ өөрийгөө ингээд илэрхийлэхэд айгүй дөхөн болж өгдөг хэл. Тэгэхээр англи хэлийг сурсан одоо математиктаас сайн гэрнээ айгүй тийм дууггүй тийм ээ
дотогшоогоо хүүхдүүд англи хэл сураад ирэхээр айгүй хөргөн задарч хэлдэг, өөрийгөө нээж хэлдэг, өөрийгөө илэрхийлж хэлдэг. Тэгэхээр бас нөгөө хэл соёлоос хамаарад хүүхдийн хөгжил, төлөвшөл, тархины хөгжил бас их үр дүнгууд гардаг л да. Тэгэхээр тийм учраас ерөөсөөл бид нар нэгэнт одоо дэлхийн хөгжил рүү явж гин тийм ээ. Тийм учраас яалтчгүй бага насны хүүхдүүд болоод боловсролын салбартаа бас англи хэлийг чухалчилж үзэж энэ хэлийг бас их бага наснаас нь хүүхдүүд сургаж өгснөөр олон давуу тал ганцхан англи хэлний боловсрал гэлтгүүгээр бусад боловсралыг олж авах тэр одоо үүд хаалга цонхн нэгднээл гэж одоо итгэдэг штэ. Орос хэлний хичээл эгч мөн өрд өмнө 4-р ангиас нь зааж энэ онлосоор амжилтгүй гэдэг нэгэнд нотлогдсон. 2000 оноос өмнө хүүхдүүд сургуульд байхдаа бүхэл бүтэн 6 жил орос хэл үздсэн ч өнөөдөр монголчууд донд орсоор чөлөөтэй харилцдаг хүн ховор. Угтаа бол сургуулийн хөтөлбөр олон жилийн туршлага судалгаан дээр үндэслэгдэн боловсруулагдах ёстой байтал бахиудгараа зүтгүүлсээр ирээдүгэ баллуурцарл өдр хоногийг өнгөрөөж байна. Төрийн сургуулиудын англи хэлний хөтөлбөр сургалтын материал муу, шууд хэлэхэд муу. 5-р ангиас эхлээд 12-р ангиа төгсөж байгаа хүүхдүүд үндсэндээ 8 жил англи хэл үзэж штэ. Төгсөөд гарч байгаа хүүхд нь зэрэг худалч шүн my name's гээд англиар нэрээ хэлж чадахгүй. Англиар насын асуухад мэдхгүй хүүхдүүд 12-р ангиа төгсөж байна. Үзэж байгаа хөтөлбөр сурах хүчгийг харахлаа тэнд маш олон юм ингээд шахаад оруулцсан. Ердөөс юу ч үзээд байгаа нь мэддэхгүй, ямар ч юм болоод байгаа нь мэддэхгүй. Тэгэл хичээлийн ингээд харахлаа нэг юм орчвол нэг юмыг ингээд үг чэйжил гэдэг юу те өөр юм байхгүй. Тэгэхлээр тэр хөтөлбөрийг нь маш сайн болгоод төрийн сургуулийн 3-р ангич бай, 5-р ангич бай тэндээс эхэлсэн хүүхдүүд 12-р ангиа төгсөөд 8 жил англи хэл үзээд 12-р ангиа төгсөхөд бүх хүүхдүүдээс олон улсын тэр стандарт IELTS-ийн шалгалт гэж байгаа. Тэрийг авдаг, тэрийг авахд тэр хүүхдүүд доод тал нь 6 оноо. За бүр доот нь 5.5 оноо авдаг бүх хүүхдүүдийг тийм чадвартай болох хэрэгтэй. Тэгэх юм бол энэ хүүхдүүд маань өөрсдөө ертөнцийг харах үзэл юм нь шал өөр болно. Одоо нөгөө нэг яг 14 оноос 24 оны хугацаанд нөгөө сурах хүчийн өөрчлөлт, сургалтын хөтөлбөрийн өөрчлөлт ороагүй байгаа учраас яг энэ сурах хүчээр явж байгаа тохиолдолд бол 5-р ангийн хүүхдэд заахад хэцүү. Ягаад гэхээр зэрэг одоо бол хүүхдүүдэд ерөөсөө зөвхөн сансах яриулах юм хийлгүүлж шүү гэдэг ямар сурах хүч нь хөвлөгдсөн. Одоо тэгээ бид нар 24 оноос эхлүүлээд хөтөлбөр маань өөрчлөгдөд, сурах хүч маань өөрчлөгдөхөд бас оруулах саналуудаа багш нар маань бас ямар уу илгээж гэн. За тэгэхээр яг одоо ингэж явж байхдаа тэр номон дээр бол хүний урманд нэг ширхэг үг үсэг бичиг байхгүй. Дан зургнууд байдаг тийм. Тэгэхээр дан зургийг хараад нөгөө нэгээс 5-р анги хүртэл 5 жил суугаад сураад бичээд сурцсан байгаа хүүхдүүдийн хувьд нөгөө харийн хэлийг сурна гэдэг бол айгүй хэцүү. Тэгээд өдөр болгон ганцхан сонсгоод ганцхан яриулаад агаад бахаар зэрэг хүүхдүүдийн хувьд бас их уйтгартай байдаг. Эднэр чинь яг нөгөө тэртээ дэргүй мэдээллийг маш олон янзын сувгаар авч байгаа учраас тэднэрт нэг л үүлийг хичээл болгон дээр нь гүйцэтгүүлээд ахад их уйтгартай. Тэгэхээр нөгөө англи хэл сурах гэж 5-р орж ирэнгүүтээ өө би өстө англи хэл сурах гэж байгаа шүү гэдэг амар тийм баяр баясгалантай байсан хүүхдүүд маань нэг сарын дараагаас ахуулаад унтарч эхэлдэг. Нөгөө л юма заах нь штэ. Нөгөө л юм тэр гэрте очоод даалгавраа хийхээр мэдгүй. Тэгээ давтах гэхээр зэрэг чадахгүй. Эцэг их маань туслах гэхээр зэрэг нөгөө номыг нь хараад ойлгохгүй. Тийм учраас бол тэрэн дээр бол жоохон хүндрэл байна. Манай сургуультанд ирж байгаа нийт суралцагчийн хувьд гэх юм бол дийлэнх нь өсвөр насны хүүхдүүд байдаг. Өсвөр насны хүүхдүүдийн 100-аас 80 орчим хувь нь бол улсын сургуулийн хүүхдүүд байдаг. Хувийн сургуулаас ирж байгаа хүүхдүүд бол ерөнхийдөө гүнзгий төвшний хүүхдүүд. Тэднээс маань гадаад руу явах зорилготой мөн IELTS, TOEFL болон SAT өгөх зорилготой хүүхдүүд байдаг. Үлдсэн хувь нь гэх юм бол бүгд улсын сургуулийн хүүхдүүд байдаг. Яг энэ хоёр хүүхдийн улсын болон хувийн сургуулиас ирж байгаа хүүхдүүд яг төвшин харьцуулаад үзэх юм бол яг дийлэнх хувь нь улсын сургуулийн хүүхдүүд бол бүгд анхан шатны хүүхдүүд байдаг. Үүнээс дүгнж үзэх юм бол ерөнхийдөө улсын сургуулийн одоо яг англи хэлний одоо зааж байгаа тэр цаг тэгвэл яг хэдгээр ангиас орж байгаа тэр одоо програм энтриг одоо харах юм бол их муу санагддаг надаа. Англи хэлийг заавал сайн сурах албагүй гэж үзэх нэгэн ч бий баг. Принстоны их сургуулийн эрдэмтэд 63 улс оронд судалгаа хийж үзсэн байна. Ил судалгаагаар улс орны хөгжлийн түвшин англи хэл хоёр харилцан хамааралтай болохыг нотолжээ. Манай улс Азийн орнууд дундаа англи хэлний чадвараа доороос хоёр жагсаж байх жишээтэй. Ийм муу үзүүлэлтэд байхад боловсролын тухай хууль нэрийн дор төлөвлөргүй улсын сургуулийн хүүхдүүдийг дэлхийдээ хөл нийлүүлэх алхах эрхийг хязгаарлаж байна.
Боловсролыг бол хүртээмжтэй нэгдүгээр, хоёрдоор англил ялгуур байхгүйгээр одоо бүх хүүхдүүдэд эзэмшүүлэх нь Монголын засгийн газар, Монгол улсын бидний одоо насан турш хүмүүс бидний тухайд ирээдүйд өгч байгаа маш том одоо тэгш одоо юу гэдэг нь харьцаа багхгүй. Тэгэхээр өнөөдөр бол манай нийгэмд маш муухай ялгуурлах гэх юм уу, боловсролын ялгуурлал маш их гарч байна. Энэ нь бол мэдээ зарим хүмүүс нэг талаараа ирэх чиглэлөө те хүн одоо өөрөө мөнгөтэй бол хаанаа сургана уу, мөнгөгүй бол хаанаа сургана уу, баг иймэрхүү маягаар болчоод байна. Тэгэхээр энийг бол төрөөс зохицуулах ёстой. Боловсролыг бүр хатуу чанга барих ёстой, өөрийн бодлого байх ёстой. Түүнээс хувийн сургуулиуд ингээд зах зээлийн нөгөө зах зээлээ харчаа, эрэлтийг нь харчаал мөнгөтэй айлын хүмүүс ч юм уу, эсвэл зарим хүмүүс англи хэлээ багаас нь хөөхтэй сурах чий гэсэн хүмүүст нь шууд маркетинг хийгээл нөгөө хүмүүсийг нөгөөдүүдийн нэгдүгээр ингээд зарим нь бүр цэцэрлэгээс нь англи заагаад байна шүү дээ, тэ. Энийг төрөөс зохицуулах ёстой. Уралдааны морд бол гараанаасаа тамирчид гараанаасаа жигд гардаг аахгүй юу? Түүнээс 100 метрийн урдаас нөгөө 50 метрийн хойноос ингэж гардаг ийм тоглолтын дүрм гэж байхгүй. Тэгэхээр өнөөдөр бол бидний боловсролын систем дээр тоглолтын дүрмийг маш хатуу боловсруулаад гаргаад хүүхдүүдийг гараанаас суг эхлэх ёстой. Өнөөдөр англи хэл бол хувь хүний хөгжлийн гарц болсон. Өнөөдөр хувь хүн одоо үеийнхнээсээ нэг толгой өндөр бай, нэг шат урд алхаж явъя, өөртөө илүү боломж болцоог нээж өгье гэж бодох юм бол англи хэл гэдэг зүйлийг төгс сайхан сурахгүй бол боломж байхгүй болж байна. Дэлхийн топ 100 сургууль тэнцсэн хүүхдүүдийг Монгол улсын засгийн газар тэтгэлгээр сургадаг. Ихэнхдээ дарга зэрэг баяа айлын хүүхдүүд тэнцдэг гэж гомдлогч үнэн дээр ийм ялгаатай боловсролын тогтолцоотой байгаа үед тэд тэнцхээс өчөр аргагүй. Багасаа олон улсын боловсролын хөтөлбөрөөр суралцсан, англи хэлийг их хэшгэ эзэмшсэн хүүхдүүд л тийм сургуулиудад тэнцэн. Харин англи хэлийг муухан сурсан улсын сургуулийн төгсөгчид өөр хичээлд хичнээн сайн байсан ч Монголд л үлдэнэ. Их сургуулаа төгсөөд 4 жилийн дараа тэтгэлэг олсон. Японы их сургуульд, Нагая их сургуульд суралцах тийм тэтгэлэг бол олсон байгаа. Энэ 4 жилийн хугацаанд би тасралтгүй бас англиэл ингээл чадах шинээр оролдоод ингээл сайжруулах гад яваал байсан, оролдоод яваал байсан. Тэгээд энэ хугацаанд би яг нэг юм ойлгосон тэр нь юу байсан бэ гэхээр мэдээж 10 жилдээ энийг би сурч ирсэн бол тий гэдэг тийм юм орж ирж байгаа байхгүй толгойд. Би 10 жилдээ магадгүй англи хэлийг маш сайн сурсан бол би их сургуулаа төгсөө шууд гадаад руу явах тийм боломж байсан болов уу гэж боддог. Гадаад руу тэгж шууд ингээл би сурсан бол хүний амьдралын олон жил бас хэмнэгдэнэ. Өнөөдөр ингээ 10 жилдээ сурч чадаагүй англи хэлж бай, өөр одоо мэдлэг боловсруулж бай. Түүнийгээ нөхөх гэж бид нэр дахиад 20 жилийг зарцуулах тийм шаардлага бол үүсдэг юм шиг би бол одоо ингэж хувийнхаа амьдралаар бас тэгж мэдэрч тэгж бас ойлгож байсан болов гэж боддог. Одоо англи хэл сурснаар одоо өөрийгөө илүү их таньж мэдсэн, илүү их одоо сурах хүсэл эрмэлзэлтэй болсон. Тэгээд англи хэлний одоо ахлах сургууль тэмцээнүүд нэлээд их явдаг байсан, мэтгэлцээ, модл юу байна, юу байдгийн газар зөв олимпиад бүгдээрээ англи хэл дээр явагддаг. Тэгээд тэгж одоо итгэвчтэй байх боломжийг нээж өгсөн болохоор зэрэг бас гадаад явах одоо тэр боломжийг нээж өгсөн, тэтгэлэг авах. Тэнгүүт надаа одоо тэр олгогдсон боломжууд хүм болгонд байдаггүй. Тэрийг ч би сайн мэдж байгаа. Тэгээд яг ингээд гадаад руу явах ч юм уу, их сургуульд орох ч юм ер нь өрсөлдөн шүү дээ. Энэ бас шударга өрсөлдөн бол байж чаддаггүй. Тэгээд яг гадаад явж байгаа хүмүүсийн ихэнхийг харуул ер нь дандаа хувийн сургуулийн хүмүүс ч юм уу. Тэгээд тэр нь бол бүр анх нэгдүгээр ангиас эхлээл олсон боломжууд нь дээшлээл өнхрөөл явдаг. Тэгэхээр ер нь өөрчлөлт аюул хурдан хэрэгтэй гэж бодож байна. Монголчууд бид 90-р оны сүүлчээс эхлээд харийн оронд хар бор ажил хийж эх орондоо авч чадхааргүй цалинг барааддаг болсон. Харин тэдэнтэй мөр зэрэгцэн өндөр түвшинд ажиллах, тэрхүү туршлагыг Монголдоо авчирч нутагшуулах гэрчлэн хөгжлийн дараачийн шатанд тэмүүлэхэд тэдэнтэй энэ зэрэгцэх боловсрал мэдлэгтэй байх шаардлагатай. Гэтэл ийм боломжийг хязгаарлах нөхцөл байдлыг бид боловсролын тухай хуулиар өөрөө өөрсдөндөө бий болгож, хүүхэд залуусынхаа сурч боловсрох боломжийг тэгш бус бүрдүүлж байгаа нь сайхан ирээдүйн эсрэг хийж байгаа алхам юм. Хэл бол хэрэглээ. Гэхдээ хэл дагаад өргөн мэдлэг, олон талт, соёлын хөгжлөн, дайн дэлхийн хүн төрөлхтний мэдээлэл, мэдлэгийн санд бид саадгүй нэвтрэх боломж үрддэг. Тэртээ 1980-ад онд зориг агсан дүүдэ илгээсэн загталтаа англи хэлээ сайн сураарай. Хичнээн их юм мэддэг болно, тэр чинээгээр боломж их болно. Тэр чинь олон юм үзэж нүд тайлна гэсэн үг хэмээн захиж байсныг бид өнөөдөр ахトゥугийн сэтгэлийн санаа тайсан захиас биш улс орны эн тэргүн бодлого олгох гарцаагүй цаг хэдийн иржээ.